Өвлийн хахир хүтнийг хүүхдүүд энэ төвд өнгөрөөдөг эсвэл аюулгүй орчинд байдгаараа хүүхдийн байгууллага байсан. Тэгвэл өнгөрсөн 6 сараас энэхүү байгууллагыг татан буулгаж дүүргүүдэд хүүхэд гэр бүл хөгжлийн хилцүүдэд шилжүүлсэн юм. Гэсэн ч энэ хилцүүд ажлын цагаар буюу 17 цагаас хойш хүүхэд хүлээж авахгүй гэдэг нь асуудал үүсгэж эхэлсэн юм. За энэхүү байдлыг одоогоор түр арга зах байдлаар зохицуулсаар ирсэн. За энэ цагдаагийн байгууллагын зүгээс яаралтай шинээр хүүхэд байлгах байрыг барих шаардлагатай хэлж байгаа юм аа. За нийслэлийн хэмжээнд одоо хараа хяналтгүй гэсэн тодтолтой 60 хүүхдийн бүртгэл байдаг. Одоо нийслэлийн Улаанбаатарын цагдаагийн газар одоо өмнө нь одоо хүүхдээ хаягдах тогтоо өгөж байхад өмнөх онд таалагдчихсан бол энэ онд одоо 60 гаруй хүүхд байна гэсэн бүртгэл судалгаа та. А ер нь одоо хүүхдийн төлөө үндэсний газрын харьяа тухайн хүүхдийг хүлээн авах газар байгуулагдах гэд яригдаад байгаа. Энэ газар л одоо яаралтай байгуулагдах шаардлагатай байгаа. Нийслэлдэх хүүхдүүдийн асуудлыг дангаараа хариуцдаг нийслэл хүүхэд гэр бүл хөгжлийн төвөөс хэлж байгаагаар дүүргүүд нь хараа хяналтгүй хүүхдээ мэддэг байх нь сайн талтай гэсэн ч мэдээж байрны асуудлаа яаралтай шийдэх бол аюултай гэдгийг онцолж байна. 90 хэдэн онд гарснаа одоо хараа хяналтгүй хүүхэд гарч ирснээс хойш ер нь жилд тодорхой тооны хүүхдүүд бол гарч ирээд байгаа. Тэр энэ хүүхдүүдийг бол яг хамгаалан авч байршуулах юм газаргүй болчихж байгаагаар сөрөг. Тий энэ одоо илүү жоохон аюултай хүндрэл бид нарт хүндрэлтэй болж байна. Гэвч нөгөө талаар эерэг нь юу гэхээр засаг захиргааны засаг дарга нар энэ хүүхдийнхээ төлөө анхаарал тавьж ажиллаж эхэлж байгаа маань өөрөө бас эерэг одоо нааштай зүйл байгаа даа. Хүүхдийн хаягдах тогтов байхгүй болсноор за тогтмол шахуу 60-аас 80 хүүхдээ ирдэг байсан энэхүү газарт одоо хүүхдүүд хаана очихын тодорхойгүй. За хүүхд гэр бүл хөгжлийн газруудад болоо дүүргүүд дээр цагдаа нар хүлээлгэж өгсөн гэсэн юм мэдээлэл өгж байна. Шөндөө хасах 30 градус ноёлсон энэ хүүхдэнд тэнмэл болоод хаягын тодорхойгүй энэ хүүхдүүдийнхээ асуудлыг нийслэлээс яаралтай байр савныхын асуудлыг шийдэж өг шаарлалтай байна.